Тэгээ бас нэг бэрхшээлийн бидний хяналтын дотор байдаг бас нэг юм болохоор харилцааны асуудал бидний хяналтын дотор байдаг байхгүй юу? Хүмүүсийн харилцааны асуудал хүн надтай яаж харьцах нь би өөрөө тэр хэсгийг хянаж байдаг. Тэ? Хүн надтай намайг одоо жишээл би нэг доожаагүй юм байгаа гэвэл хүмүүс намайг дээрлэх нь тэ тэр бол ойлгомжтой. Хүнийг муу ахад яваад дээрлэх хүн бай их юу тий хүмүүс тэгэл гомдлоод яваад идэв штэ тий ядарч яг дээрлэх хүн мундахгүй байт юм бай надгийн нохоо хүртэл дээрлэх чинь гэл яваад байгаа штэ тий тэгтэл яг үндэ бус хүмүүс танд яаж хандах уу гэдгийг бид нар өөрсдөө бүтээдэг байхгүй тий тэг өөр хүмүүс бий болгоогүй бид нэг юм доожаагүй байдалд хин ч оруулчаагүй бид нар өөрсдөө тэр овоогоо босгоцсон учраас нөгөө шаазгаарч ирж суучаад байгаа байхгүй тий Тэр хүнтэй ойлголцох уу, дэмжлэг авах уу, эсвэл зөрчилтөөнтэй байх уу, хамтрах уу, эсвэл тэр хүн татгалзах уу, эсвэл төтгөлцөх уу, энэ бүх юм бидний хяналтын дотор байдаг байхгүй юу? Энэ хүнийг дэмжих уу, энд хүн туслах уу, энэ хүнээс одоо тий, энэ хүнтэй маргалдах уу, эсвэл зодолдох уу, энэ бүхэн бидний гар дотор байгаад байгаа байхгүй юу? Тэрнээс биш хин нэгэн хүн бидний хүчлээд ингэж байгаа юм биш. Өөрийнхөө хүндэлтийг амжилттай явж байгаа хүмүүсийн хэр болох хүн дээрлүүлээд харилцааны асуудалд ороод идэх үү шүү дээ хүмүүс дэвтээ. Тэгэхээр энэ ур чадварыг бид нөөсөөсөө бий болгож ий тэгвэл бид нэр нөгөө бэрхшээлийн гаднаас болж байгаа бэрхшээлийг биш харин өөртөө айгүй гой боломжуудыг оруулж ирэх байхгүй тэ. Энэ хяналтыг айгүй сан ашиглаж сурхан болгонд харилцааны асуудлаас бол бид нэр айгүй аз жаргалгүй амьдрдаг. Харилцааны асуудлаасаа болж бид нэр амжилтгүй амьдрдаг. Тэ? Харилцааны асуудлаасаа болж бид нэр ажил дээрээ одоо хэдийн хэмжээний цалин авч чадах уу ямар хэмжээний орлоготой ашигтай амьдрах уу гэдгээр хүртэл шийддэг. Харилцааны асуудлаасаа болж бид нэр мөнгөний асуудалд ордог. Тэ? Харилцааны асуудлаасаа болж бид нэр мөнгийг илүү олох чадвартай байдаг байхгүй юу? Харилцааны асуудал зохицуулж чадах юм бол харилцаа сайтай болвол тэ? Тэгэхээр бидний гар дотор байж байгаа миний бидний одоо хяналтын дотор байдаг юм бол харилцааны асуудал байхгүй юу? Өөр хүн юу ч биш. Ууртаа хүм муу хүмүүс гэж ярьдаг шүү дээ. Муу хүмүүс үйжсэн ч гэсэн өөртөө нэвтээхэн харилцаж байгаа хүмүүстэй сайхан л харилцдаг л аахгүй юу? Тэ? Тэр хүнийг та дормжлоод хэцүү байдал тэр хүмүүс муухай аашилдаг. Гэхдээ тэр хүмүүс муухай аашлахад бас өөртөө гэсэн шалтгаан байгаа аахгүй юу? Та юм хийч гэсэндээ биш тэр хүн өөрсдийнх нь амьдралдаа туусан гашуун туршлага юу ч гэж болно шүү дээ, тэ?